ирэх бүр аймгийн төвүүд тэл зөхөө амын та олшрох болсон байна. За бас нэг Улаанбаатар болохгүй тулд эртнээс төлөвлөлтөө сайтар хийж дид үтцээ хөгжүүлэх бодлого баримтлахыг сануулж эхэлжээ. Тэгвэл Завхан аймгийн төв хуулиаста энэ бүх үзүүлэлтээр за сүүл мөш гэж байгааг аймгийн судалгаа харуулсан байна. За ядаж өөр нэгэн захиргаа станцтай болохоос эхлээд дид үтцээ хөгжүүлэх ажлыг одооноос эхлүүлэхийг их хурлын дарга энэ аймагт ажиллах үеэрээ сануулсан. Улсын хурлын дарга зандан шатруулан засгийн газрын зарим гишүүд, зарим яамдын төрийн нарийн бишгийн дарганаар улсын хурлын гишүүн Цэрэн Болцог Баяр Сайхан нарын хүсэлтээр энэ амралтын өдрүүдэд Завхан аймагт ажиллалаа. Завхан аймгийн төв Улаастаахад 21 аймагаас хөгжлөөрөө сүүл мушгиж байна. Учир нь дэд бүтц инженерийн шугам сүлж хот төлөвлөлт огт хийгдээгүй үдийг хүрчээ. Тухайлбал одоогийн орон нутгийн удирдлагуудын санаачлагаар Улаастаахад хаус хороолол барьж эхэлсэн ч инженерийн шугам сүлжийг шийдээгүй улмаас баригдсан хаус хороолол халаалтгүй айлууд нь дотруухан байгаа тухай оршин суугчд нь их хурлын дарга холбогдох албаных нь учирлаж байна. Мөнгө байхгүйгээр хийдэг байсан. Сум төлөвлөлт болсон шүү дээ. Тийм шүү дээ. Төлөвлөлт байхгүй байсан. Төлөвлөлт хийх мөнгө нь байхгүй байсан. Тэгэхээр би ярил гэсэн энэ годон төсөл мөслөгөл энэ их мөнгө энэс уулын нүдэнд харагдахгүй доогуур нь бид нар хийчих хэрэгтэй байхгүй. Тэгэхээр яг хуу нөгөө сонгогчд нүдээр хараагүй юм уу? Мэдхгүй учраас бол нүдэнд доогуур жинхэнэ гол амин сүнс болсон судлуудын газар дагуур хийхгүй дээгүүр нь юм гоцдог. Оо нүдэнд нь харгал гал гоё ялцсан цайрцсан ялцсан гоёл болон ийм ялцсан ийм алдаг мартаг өнгөтэй юм байл очирал энэ тэр наагаал тэн хитэн байшин боддог. Энэ юусоо бидний энэ Улаастаг манай завхрыг сүүлийн хэдэн жил ийм байдлаар юм сургаал ийм болгосон. Одоо гудамж төслгээл нэг ийм алдартай төсөл яваал юм. Зүгээр нь хитэн зам явцсан байгаа болохоос биш. Завхан аймгийн эмгтээчүүд төвл өмсөд Айтахан алхах гудамж Завхан аймгийн Улаастай хотын төвд нэгч байхгүй. Одоо ингээ Улаастай зах дээр би бүр таныг урьж гин. Та тэнцээ очоод тэр зүгээр одоо бүр суманд ч тийм орчин байхгүй. Яруусо ийм чулуу тоос боссон шороо үйл зөнгүү те таварцгалсан тийм том том чулуун дотор л Улаастай хотын Улаастай зах нь. Одоо ерөөд дил үсэн нь явдаг. Хамгийн гол нь халаалт нь байдаг. За. Халаалт одоо ерөөсө сүүлийн 3 жил одоо хүртэл хүүтэн хүүхдүүд хатгаа аваад Надруу тиймэрхүү асуудалтай байна. Завхан аймгийн Улаастай хотын газар доорх бүтээн байгуулалт инженерийн шугам сүлжээний зураг төсөл гаргах төсвийн хөрөнгийг барилга хот байгуулалтын сайд Мөнхбаатар газар дээр нь шийдвэрлэж өглөө. За энэ дулааны станц баригдана 2 дугаар хилхээ зураг байхгүй юм байна. Цэвэр ус цэвэрлэх байгууламжийн зургууд их байхгүй юм байна. Ямар ч би зургууд дээр нь нэлээ анхаарч өгөөч гэж байна. Одоо бид нэр тооцоо гаргуулгаад явуулахдаа явахдаа ер нь ямар шугам сүлжээ гэдэг ин чухал байна. Тэнд хэдэн төрлийн зургууд хэрэгтэй байна. Төсөв хэрэгтэй байна. Зургийнхэн төсөвдөө шийдчих гэж бодож байна. Би 21 оны төсөв зэрэг бүх зургуудыг чинь хийлгэж байна. Зураг гарч ирэх техникийн шийдэл гарна. Зураг гарч ирэх төсөв гарна. Улаастай суманд цэвэрлэх байгууламж дулааны дид станц гээд тутагдaltaй олон зүйл байгааг иргэд хэлж байна. Дулааны станц барих төсөл нь явагдаж байгааг албаныхан тодтоглоо. Бүх зам дагуу явж үзсэн. Улсын хурлын даргалан засгийн газрын зарим гишүүд Завхан аймгийн Улаастаахтын иргэдтэй уулзалт хийлээ. Иргэдийн хувьд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өндөр байдаг. Мөн Завхан аймаг олон даваа гүвэний дунд төв замаас алслагдсан байдаг учраас хөгжил дэвшил гээд олон зүйлээс хоцорч байгааг сумын иргэд хэлж байна. Иймд алслагдсан бүс нутгийн хөгжил анхаарахыг улсын хурлын даргалан ирэх бүхий гишүүдээс хүслээ. Эмийн сангуудын талаар би нэг 2 хувь хэлмээр байна. Энийн юу гэхээр зэрэг 10 барцаатай нэг юм бичээд өгөхөд тэр нь 5 барцаатай байхад өгөхгүй. Таны 10 барцаатай байна. А манай 5 барцаатай байна гэдэг өгдөг. Тэгэхээр тэр хүн өгөхгүй, сэхгүй гэдгийг тэр аптекийн хүн мэддэг юм шиг байна. Замын хоёр талаар бахан мод тарьсан байгаа юм. Тэгээ гадна талаар нь хаяа санаалт энэ хийсэн нэртэй ингээд юу бас бүгдээрээ одоо борцоо утсан. Нөгөөхөө хайснууд нь бүгд ингэж аваад аваад нураад унтсан мал унтсан. Тэгээ ийм юм байна. Тэгээ ийм юмд одоо ингэж хөрөнгө мөнгө үрж ингэж одоо улс орны амьдрал байдал ямар нцтэй байгаа вэ? Тэгээ ингэж өргөө зардал ингэж аргаж ингэж хөрөнгө үрж идэг. Ямар чиртэй байдг юм бэ? Энийг хин ингэж хийлгээд байна. Энд бол дараа өргөн хэрэглээний бүтээгдэхүүн нийгмийн төлбөр түлшилгээний үүд бол дээд зэгтээ өндөр үнэтэй. Онгоцны зардлыг ингээ агуултаатай харьцуулах юм уу хөвсгөлтэй харьцуулахад онгоцны зардал манай амч 2-300 төгрөг төлбөр түлшилгээ. Барааны үн гэхэд Улаанбаатар 1100-аас 3 лж бол 2-3 мянган төгрөгөөр идэв.
ийм юмнасаа болоод энэ амьдралдаа энэ бодлого гацснаас энд ингээд уйлаас тачууд одоо ингээд нэг бүхэн дээр байгаа юм а гэж ингэж бодож байгаа юм а. Өрчин үтсний өдрлөг гоолтайд байдаг. Тэгээ манайхан чи одоо юу вэ? Эрчин үтсний асуудал бол тэр гоолтайгаар шийдүүлсэн юм их юм гардаг. Тэн ямар үтсэ энэ байгуулдаг бас манайх аймагтай байж байгаа. Аймагтай юм уу шийдэл болдох юм уу гэдэг нэг хэлэх асуулт. Уулзалтын үеэр засгийн газрын гишүүд болон улсын хурлын дарга зовхон аймагт тулгамдаад байгаа дараах асуудлуудыг газар дээр нь шийдвэрлэж ажиллалаа. Үүнд Улиастай хотын инженерийн шугам сүлжээг шинжлэх зураг төслийн хөрөнгө оруулалт болох 400 сая гаруй төгрөгийг газар дээр нь шийдвэрлэлээ. Аймгийн нэгдсэн эмнэлэгт томограф аппарат болон бусад шаардлагатай тоног төхөөрөмжийг эрүүл мэндийн сайд олгохоор боллоо. Мөн аймгийн нэгдсэн эмнэлэгт яралтай мэдсэлийн үед хамгийн их хэрэгтэй байдаг хүчил төрөгчийн жижиг үйл төр байгуулахаар болсон юм. Унас гадна тосон цэнгэл сумын нэгдсэн эмнэлэгт диализын аппараттай жижиг төв байгуулахар боллоо. Мөн тосон цэнгэл сумын нисэх бодлыг иргэний нисхийн ерөнхий газар зам тээврийн хөшлийн яамнаас засварлан ирэх сараас тосон цэнгэл Улаанбаатар руу тогтмол нисдэг үйлдэхэр болж байгааг зам тээвэр хөшлийн яамны төрийн нарийн бичгийн дараа онцоллоо. Үүгээр цогцохгүй дулааны цахилгаан станц барих ажлыг эрчимжүүлэхэр болсон гэх мэт 20 гаруй асуудлыг газар дээр нь шийдвэрлэж ажиллалаа. Үүний дараа тус аймгийн цэцэн уул Санд Маргад сумдад төрүүн цусламжийн пурган автомат аймгийн хөдөө аж ахуйн газар та Лада маркийн автомашиныг тус тусаа гард болсон юм. Өнөөдөр даваа гараг зовсын хуралдах намын